Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 17 дугаар бүлгийг та бүхэнд хүргэж байна. Таны харьяалагдах газар. Та нар бол бусад итгэгчидтэй хамтдаа Бурхны гэр бүлд харьяалагддаг. Бурхны улсын иргэн, Бурхны өөрийнх нь гэр бүлийн гишүүд юм. Эфес номын 2 дугаар бүлгийн 19-р эшлэл. Үнний суур багн болсон амьд Бурхны сүм нь Бурхны гэр бүл юм. 1-р Тимот 3 дугаар бүлгийн 15 дугаар эшлэл. Та Бурханд зөвхөн итгэхээр биш, харин харьяалагдахаар дуудагдсан. Эден цэцэрлэгдэх нүгэл гэмгүй төгс орчинд ч Бурхан хүн ганцаар байх нь сайн биш юма гэж Эхлэл номын 2 дугаар бүлгийн 18 дугаар эшлэлд хэлсэн байна. Бид хамт олонтой байхаар нөхөрлөгөөр хэлбэршигдсэн. Гэр бүлд зориулагдсан. Бидний хинэнч Бурхны зорилгыг дангаараа биелүүлж чадахгүй. Библиэд бусад итгэгчдээс тусгаарлагдан нөхөрлөлөөс таслагдсан ганцаараа ариун хүмүүс, даяанч нарын тухай юу ч байдаггүй. Библиэд бид бол холбогдсон, хамтдаа нийлүүлэгдсэн, хамтдаа босгогдсон, хамтдаа гишүүд болсон, хамтдаа өвлсөн, хамтдаа эвлүүлэгдсэн, хамтдаа татагдан авагдана гэж бичсэн. Тэгэхээр таны Христтэй харилцах харилцаа хувийн хичгэлээ. Бурхан энэ харилцааг хизээж таны нууц байлгахыг зориогүй. Бурхны гэр бүлд та бусад итгэгч нэг бүртээ холбогдсон. Бие биентэйгээ мөнхөд хамаатай байх болно. Ром номын 12 дугаар бүлгийн 5 дугаар эшлэлд Христ дотор бид олуулаа нэгэн бие болдог бөгөөд гишүүн нэг бүрэнд бусдаа харьяалагддаг гэж байна. Христийг дагна гэдэг нь зөвхөн итгэхийг биш, харьяалагдахыг ч хэлнэ. Бид бол түүний бие болох сүмийн гишүүд. C.S. Lewis гэдэг хүн гишүүнчлэл гэдэг үг нь Христэд итгэлээс үүссэн боловч ертөнц энэ үгийн анхны утгыг алдуулсан гэжээ. Дэлгүүрүүд өөрсдийн гишүүдэд хямдрал өгдөг, загар сурчилгаа хийгчид гишүүдийн хаягаар сурталчилгааны материал явуулдаг. Гэтэл сүмүүдийн гишүүнчлэл гэдэг нь ямар ч шаардлага хүлээлтгүйгээр зүгээр л жагсаалтанд нэрээ нэмүүлэх төдий утгатай болсон. Харин Паулийн хувьд сүмийн гишүүн байна гэдэг нь амьд биеийн чухал эрхтэн байх. Христийн биеийн салгашгүй хоорондоо холбогдсон хэсэг байна гэсэн үг байв. Бид гишүүнчлэлийн энэ Библийн утгыг сэргээж хэрэглэх ёстой. Сүм бол барилга биш, бие байгууллага биш, амьд организм юм аа. Таны биеийн эрхтнүүд үүргээ гүйцэтгэхийн тулд таны биетэй холбогдсон байх ёстой. Таны хувьд Христийн биеийн нэг хэсэг байх гэдэг нь үүнтэй адил. Та Христийн биед тодорхой нэгэн үүрэг гүйцэтгэхээр бүтээгдсэн. Харин та тухайн газрынхаа амьд сүмтэй холбогдоогүй бол амьдралынхаа энэ хоёр дахь зорилгоо биелүүлж чадахгүй. Та амьдралд юу хийх ёстойгоо бусдтай харилцах харилцаагаараа л дамжуулж олж мэддэг. Ром номын 12 дугаар бүлгийн 4-өөс 5 дугаар эшлэлд эрхтэн бүр биетэйгээ цуг нэг байж л үүргээ гүйцэтгэдэг. Бие гэж Бурхны сонгосон хүмүүсээс бүрдэх Христийн биеийг хэлж байна. Бидний хүн нэг бүр түүний биеийн нэг хэсэг болж ажиллаж байж л амьдралын утгаа олно. Тасалчихсан гар эсвэл хөлийн хуруу өөрөө юу ч биш байдагтай адил биш үү гэж. Аль нэг эрхтэн биеэс ямар нэг байдлаар салгагдвал тэр нь хорчин үхнэ. Биеийн эрхтэн нь биеэсээ саланг өөрөө оршиж чадахгүй шиг таач мөн адил тийм оршиж чадахгүй. Тухайн сүм биеэс авах амин тэжээлээсээ салсан таны сүнслэг амьдрал гандан аажимдаа үгүй болно. Тиймээс сүнсний уналтын анхны шинж тэмдэг нь сүмийн болон бусад итгэгчидтэй хамтдаа цуглах цугдралтуудыг таслаж эхлэх юм. Бусад итгэгчидтэй нөхөрлөлөө үл тоомсорлож эхлэх үеэс л бусад зүйлс ч мөн уруудаж эхэлдэг. Бурхны гэр бүлийн гишүүн байх гэдэг нь тоохгүй орхичхож болох төдийлөн чухал бус зүйл биш. Сүм бол Бурхны энэ ертөнц рүү хандан хийж буй ажил нь. Есүс Матай номын 16 дугаар бүлгийн 18 дугаар эшлэлд хэлэхдээ би өөрийн сүмийг босгох ба тамийн бүх хүчиж түүнийг дийлэхгүй гэсэн юм. Тийм ээ, сүм бол устгагдашгүй бөгөөд мөнхөд орших юм. Сүм нь энэ ертөнцөөс ч урт наслах ба сүмдөх таныг гүйцэтгэх үүрэгч мөн адил. Надад сүм хэрэггүй гэж хэлж байгаа хүн нь
Юм мэдэхгүй байна, эсвэл зүгээр л ихэрхэн биеэ тоогч. Сүм нь туйлаас чухал учир Есүс түүний төлөө загалмай дээр нас барсан. Эфес номын 5 дугаар бүлгийн 25 дугаар ишлэлд Есүс сүмийг хайрлсан учраас түүний төлөө амиа өгсөн гэж бичжээ. Библиэд сүмийг Христийн сүт бүсгүй, мөн Христийн бие хэмээн нэрлэсэн. Би өөрийгөө Есүст би танд бол хайртай, харин эхнэрт ч л дургу гэж хэлхийг төсөөлж чадахгүй. Эсвэл би таныг бол хүлээж авна, харин биеийг ч хүлээж авахгүй гэх үү? Гэвч бид сүмийн тухайд гомдлож, голж байгаа маань яг л үүнийг хийж байгаа хэрэг шүү дээ. Харин Бурхан бидэнд Есүс сүмийг хайрлсан шиг хайрл гэж тушаалсан. 1-р Петр номын 2-р бүлгийн 17-р ишлэлд өөрийн сүнсний гэр бүлээ хайрл гэжээ. Олон итгэгчид сүмийг ашиглахаас биш хайрладаггүй нь тун гунигтай. Таны сүм дэх нөхөрлөл. Түүхэн дэх бүхэл итгэгчдийг хамруулан хэлсэн хэдхэн тохиолдлыг тооцвол Библиэд сүм гэдэг үгийг хэрэглэхдээ тухайн газрын сүм чуулганы тухай хэлдэг. Шинэ гэрээнд тухайн газрынхаа сүмийн гишүүн заавал байхыг чухалчилсан. Шинэ гэрээнд дэх тухайн газрынхаа сүмийн гишүүн биш байсан итгэгчид нь олонний өмнө муу нүгэл үйлдэснээс болж сүмийн нөхөрлөлөөс зайлуулагдсан хүмүүс л байв. Библиэд сүмийн гэр бүлгүй итгэгч гэдэг нь биегүй эрхтэн, сүрэггүй хон, гэр бүлгүй хүүхэд мэт хэмээн зүйрлсэн. Ийм байх нь байж болшгүй зүйл. Эфес номын 2-р бүлгийн 19-р ишлэл та бусад итгэгчидтэй хамт Бурханы гэр бүлдэл харьяалагдана гэсэн байна. Өнөөдрийн бусдаас хамааралгүй хувь хүмүүсийн соёл нь сүнсний олон үнжтийг төрүүлсэн. Туулаа итгэгчид гэдэг ямар нэг хариуцлага, үүрэг, байр суурь хүлээж авахгүйгээр сүмээс сүмийн хооронд дэгдэж явагчдыг хэлдэг. Олон хүмүүс тухайн газрынхаа сүмд харьяалагдахгүйгээр эсвэл бүр сүмд ч очихгүйгээр сайн итгэгч байж болно гэж итгэдэг. Харин Бурхан үүнтэй огт санаа нийлдэггүй. Библиэд тухайн газрынхаа сүмийн нөхөрлөлд идэвхтэй оролцох, зориулалт гаргах олон шалтгааныг дурдсан. Танд яагаад сүмийн гэр бүл хэрэгтэй вэ? Сүмийн гэр бүл таныг жинхэнэ итгэгч гэдгийг тань мэдүүлдэг. Хэрвээ би дагалдагчдын тодорхой бүлэгт харьяалагддаггүй бол өөрийгөө Христийг дагдаг гэж хэлж чадахгүй. Есүс Иохан номын 13 дугаар бүлгийн 35 дугаар ишлэлд та нарын бие биеэ хайрлаж байгаа хайртай нь та нарыг миний дагалдагчид гэдгийг энэ ертөнцид батална гэсэн юм. Бид нийгмийн өөр давхрааных, өөр үндэстнүүд, өөр газраас ирсэн хэдий ч сүмийн нэгэн гэр бүл болж хайраар нэгдэх нь энэ ертөнцийн өмнө хүчтэй гэрчлэл болдог. Та ганцаархнаа бол Христийн бие биш ээ. Та бусадтай нийлж байж л Христийн бие болно. Хоорондоо саланг биш харин хамттай байж л бид түүний бие болдог. Сүмийн гэр бүл таныг өөр дээрээ төвлөрөн бусдаас тусгаарлахаас тань болиулдаг. Тухайн газрын сүм нь Бурханы гэр бүл дотор хэрхэн хоорондоо эвсэж сурах сургуулийн нэгэн анги юм. Энэ нь хувиа хичээхгүй, бусдын ойлгон инэрхүйг сургууллах дадлагын орчин. Сүмийн оролцогч гишүүн байснараа та бусдын зовлонг хуваалцаж, бусдад санаа тавьж сурна. 1-р Коринт номын 12 дугаар бүлгийн 26 дугаар ишлэлд хэрв биеийн аль нэг хэсэг өвдвөл бүтэн бие өвдөнө. Эсвэл биеийн аль нэг хэсэг нь өргөмжлөгдвөл бүтэн бие өргөмжлөгднө гэж бичсэн байна. Зөвхөн жирийн төгс биш итгэгчдтэй байнгын харилцаатай байж л бид жинхэнэ нөхөрлөлд суралцсан, шинэ гэрээнд хэлсэн бие биеэсээ хамааралтай байж, хоорондоо холбоотой байхыг чухалчилсны үннийг мэдрэх болно. Библиэд хэлж байгаа нөхөрлөл нь бид Христийг дагахаар шийдсэн шиг хоорондоо нөхөрлөхийг ч мөн тийхүү чухалчлах ёстойг хэлж байна. Бурхан биднийг бие биеийнхээ төлөө амиаж өгөхийг хүсэж байдаг. Олон итгэгчид Иохан номын 3 дугаар бүлгийн 16-г мэддэгч харин 1-р Иохан 3 дугаар бүлгийн 16-г тэр бүр мэддэггүй. Энд Есүс Христ бидний төлөө өөрийн амийг өргөсөн. Түүн шиг бид ч бас ах дүүсийнхээ төлөө амиа өргөх ёстой гэж бичжээ. Есүс биднийг хайрлсан шиг бусдыг тийм хайрлах, ийм золиос гаргаж чадах хайрыг бусад итгэгчдэд зориулахыг Бурхан биднээс хүсэн хүлээдэг юм. Сүмийн гэр бүл таныг сүнслэг булчингаа хөгжүүлэхэд тань тусалдаг. Та сүмд зүгээр л очдог сонсогч төдий байснаар хизээч сүнсээр өсөхгүй. Тухайн сүмийнхээ бүтэн амьдралд оролцогч байж л сүнсний булчин тань хөгжинэ. Эфес номын 4-р бүлгийн 16-р ишлэлд хэсэг бүр нь өөрийн онцгой ажлаа хийж байж бусад хэсгээ өсгөхтэн тусалдаг. Тэгснэр бүтэн бие эрүүл байж өсөх ба
хайраар дүүрэх болно хэмээжээ. Шинэ гэрээнд бие биеэ мөн нэг нэгэндээ гэсэн үгс 50 гаруй удаа хэрэглэгдсэн. Биднийг бие биеэ хайрлахыг, нэг нэгнийхээ төлөө залбирахыг, урамшуулахыг, зөвлөхийг, үйлчлэхийг, зааж сургахыг, хүлээж авахыг, хүндлэхийг, уучлахыг, захирагдахыг, зориулалт гаргахыг, ачааг нь үүрэлцэхийг болон өөр олон хэлбэрээр харилцан туслалцахыг тушаасан. Библийн гишүүнчлэл гэж үүнийг л хэлнэ. Эдгээр нь тухайн сүмийн нөхөрлөлд Бурханаас танд өгсөн гэр бүлийн үүрэг хариуцлага юм. Та энэ бүх үүрэг хариуцлагыг хинтээ хамт гүйцэтгэх вэ? Таны хүсэл сонирхлыг хинч зөрчихгүй байхад ариун хүн байх нь амархан мэт санагдаж болохч энэ нь хуурамч, шалгуур даахгүй ариун байдал юм аа. Бусадтай харилцахгүй байх нь хоосон төрөгдлийг ихсэгдэг. Хинч биднийг сорихгүй байхад өөрсдийгөө өссөн хэмээн бодож хуурдах нь амархан. Жинхэнэ өсөн төлөвшөлт бусадтай харилцах харилцаан дээр л харагддаг юм. Бидэнд өсөхийн тулд зөвхөн Библи хангалттай биш ээ. Бидэнд бусад итгэгчид хэрэгтэй. Бид бие биенийхээ өмнө хариуцлага хүлээж нэг нэгнээсээ суралцаж байж л хурдан хүчрэхээр өсч чадна. Бусад итгэгчид Бурхан тэдэнд юу зааж байгааг хуваалцахад би ч бас суралцсан өсдөг юм. Христийн биед та хэрэгтэй. Түүний гэр бүлд өөрийн гэсэн үүрэг гүйцэтгүүлэхээр Бурхан таныг бэлдсэн. Үүнийг үйлчлэл хэмээн нэрлэдэг ба Бурхан энэ үүргийг гүйцэтгэх бэлэг авьяасыг танд өгдөг. 1-р Коринт номын 12-р бүлгийн 7-р ишлэлд бидний хүн нэг бүрт өгөгдсөн сүнслэг бэлэг нь бүтэн сүмд туслахын тулд юм гэжээ. Тухайн сүм дэх нөхөрлөл танд Бурханы таныг өөрийн бэлэг авьяасаа нээж хөгжүүлж хэрэглэхээр өгсөн газар юм. Тухайн сүмдэх үйлчлэлээсээ гадна бас илүү өргөн үйлчлэлч танд байж болно. Есүс таны үйлчлэлийг бүтээн бий болгож өгнө гэж амлаагүй. Тэр өөрийн сүмийг бүтээн босгоно гэж амласан юм. Та Христийн ажлыг энэ ертөнцид хуваалцсан. Есүсийг энэ дэлхий дээр байхад Бурхан түүний биеэр дамжуулан ажилласан. Өнөөдөр бол түүний сүнслэг биеэр дамжуулан ажиллаж байна. Сүм бол Бурханы энэ дэлхий дээрх гарын багж юм аа. Бид Бурханы хайрыг зөвхөн бие биеэ хайрлан харуулах төдийгүй тэр хайрыг бүх дэлхийд хамтдаа түгэх ёстой. Бидэнд энэ гайхамшигтай үйлчлэл өгөгдсөн юм. Христийн биеийн эрхтний хувьд бид бол түүний гар нь, хөл нь, нүд нь, зүрх нь юм аа. Тэр биднээр дамжуулан энэ дэлхий дээр ажилладаг. Бидний хүн нэг бүрт өөрийн оруулах хувь нэмэр байгаа. Паул учир нь бид сайн үйлсийн төлөө Христ Есүс дотор бүтээгдсэн түүний бүтээл мөн. Биднийг эдгээрийг хийгээсэй гэж Бурхан урьдаас бэлтгэсэн билээ гэж Эфес номын 2-р бүлгийн 10-р ишлэлд өгүүлжээ. Сүмийн гэр бүл таныг буцаж ухрахаас хамгаална. Бидний хинэн ч уруу татлаганд бүдрэх боломжтой. Нөхцөл нь бүрдвэл бийж таач ямар ч нүглийг үйлдэх чадвартай. Бурхан үүнийг мэддэг учраас бидэнд нэг нэгнийгээ замаасаа гажихгүй байхад нь туслах үүрэг хариуцлагыг оногдуулсан юм. Еврей номын 3-р бүлгийн 13-р ишлэлд нүглийн хууралтанд та нарын нэгэн ч зүрхээ хатууруулахгүй тулд өдөр бүр бие биеэ урамшуул гэсэн байна. Өөрийгөө л хичээ гэдэг бол Христч хүний үг биш ээ. Бид бие биенийхээ амьдралд оролцохоор дуудагдсан, тэгжиж тушаагдсан. Хэрвээ та яг одоо сүнсний хувьд гуйж буй хэн нэгнийг мэдэх бол тэдний хойноос хөөцөлдөж нөхөрлөлдөө буцааж оруулах нь таны үүрэг юм аа. Яаков хэрв та Бурханы үннээс төөрч холдсон хүмүүсийг мэдэх бол тэднийг бүү орх, тэдний хойноос хөөцөлд буцааж авчраарай гэж Яаков номын 5-р бүлгийн 19-р ишлэлд бичсэн байна. Тухайн сүмд харьяалагдахын бас нэг давуу тал нь бурханлаг удирдагчдын сүнслэг хамгаалалт юм аа. Бурхан хончлогч удирдагчдад өөрийн сүргийн сүнсний эрүүл мэндэд санаа тавих, манах, хамгаалах хариуцлагыг өгсөн юм. Еврей номын 13-р бүлгийн 17-р ишлэлд хэлэхдээ тэд та нарын сүнсийг сэрэмжилдэг. Тэд Бурханы өмнө хариуцлага хүлээсэн гэдгээ мэддэгэ гэж өгүүлжээ. Сатан сүнслэг удирдагчдаасаа хүнд ирсэн. Бурханы гэр бүлээс салсан, биеийн амьдралаас холбоогоо салгаж хинээс ч хамааралгүй болсон итгэгчдэд л дуртай. Учир нь тэд түүний арга мэхээс өөрийгөө хамгаалах ямар ч хамгаалалтгүй гэдгийг мэддэг. Бүх зүйлс сүмд. Зорилгоор удирдуулсан сүм номондоо би эрүүл сүмийн хэсэг байх нь эрүүл амьдрах үед хамгийн чухал гэдгийг бичсэн. Энэ ном нь Бурханд таны амьдралын 5 зорилгыг биелүүлэхэд тань туслахын тулд л
Сүмийг байгуулсан гэдгийг ойлгоход тань туслах учир уншаасаа хэмээн би хүсэж байна. Тэр таны хамгийн чухал 5 хэрэгцээг хангах гэж сүмийг байгуулсан. Энэ нь амьдралд танд зориг өгөх гэж, хамт амьдрах хүмүүсийг өгөх гэж, амьдрах зарчмуудыг танд тодорхойлж өгч, хийх ажлыг танд заан өгч, амьдрах хүчийг танд өгөх гэж зориулагдсан. Эдгээр 5 зүйлсийг нэг дороос олж чадах өөр газар энэ дэлхий дээр байхгүй. Бурхны өөрийн сүмд зориулсан зорилго нь таны амьдралын 5 зорилготой адил юм. Бурхныг дээдлэн хүндлэх нь таныг Бурхан дээр төвлөрүүлдэг. Нөхөрлөл нь таныг өөрийн амьдрал дахь асуудлуудтайгаа нүүр тулж даван туулахад тань тусалдаг. Дагалдагч байх нь таны итгэлийг батчин бэхжүүлдэг. Үйлчлэл нь таныг бэлэг авьяасаа олоход тань тусалдаг бол сайн мэдээ тараах нь таныг дуудлага гүйцэтгэхэд тань туслана. Энэ дэлхий дээр сүмтэй зүрлэх өөр юу ч байхгүй. Таны сонголт. Хүүхэд төрөхөд тэр хүүхэд төрөнгүүтэй л хүн төрлөختний нэгэн болдог. Гэхдээ тэр хүүхэд тодорхой нэг гэр бүлийн гишүүн болж тэднэр арчлуулж өсгүүлж байж л эрүүл саруул хүчрхэг болон өсч үндэв. Сүнсний хувьд яг үүнтэй адилхан. Сүнсээр дахин төрөнгүүтэй та Бурхны энэ ертөнц дэх гэр бүлийн нэг нь болдог хэдий ч түүний гэр бүлийн тухайн газар дах илэрхийллийн буюу сүмийн гишүүн болох ёстой. Сүмд очдог хүн сүмийн гишүүн хоёрын ялгаа нь тэр хүний зориулалт юм. Сүмд очдог хүмүүс бол хөндлөнгөөс үзэгчд байдаг бол гишүүд нь үйлчлэлд оролцдог. Сүмд очдог хүмүүс бол хэрэглэгчд, сүмийн гишүүд нь хувь нэмрээ оруулагчд юм. Сүмд очдог хүмүүс нь ямар нэг хариуцлагыг хуваалцахгүйгээр сүмээс ашиг шимийг хүртэхийг хүсдэг. Тэд бол гэр бүл болохгүйгээр зүгээр л хамтран амьдрагчд мэд. Тэгвэл тухайн газрынхаа сүмийн гэр бүлд нэгдэх нь яагаад чухал юм бэ? Учир нь энэ нь та өөрийн сүнслэг ах дүүстэй зөвхөн үгээр биш, үйлдэлээрээ нэгдсэнийг батлан харуулдаг. Бурхан таныг төгс төгөлдрөл хүмүүсийг биш, харин буруу зөвхтөө жинхэнэ хүмүүсийг хайрлахыг хүсэж байна. Та төгс сүмийг бүх амьдралын туршид хайгаад ч болохгүй. Та төгс биш нүгэлтнүүдийг Бурхан тэднийг хайрладагтай адил хайрлахаар дуудагдсан. Үйлс номонд бичснээр Иерусалим хотын итгэгчид бие биендээ маш тодорхой зориулалтыг гаргаж байв. Тэд нөхөрлөлдөө өөрсдийгөө зориулсан юм. Үйлс номын 2 дугаар бүлгийн 42 дугаар ишлэлд тэд элч нарын сургаалыг дагаж хамтдаа амьдарч хоолоо хуваалцаж хамтдаа залбирцгааж байлаа гэжээ. Бурхан таныг өнөөдөр ч ийм л зориулалт гаргахыг хүсэн хүлээж байгаа. Христч хүний амьдрал нь зөвхөн Христэд төдийгүй бусад итгэгчдэд ч зориулагдах ёстой юм. Македоны анхны Христэд итгэгчид үүнийг ойлгосон. 2 дугаар Коринт номын 8 дугаар бүлгийн 5 дугаар ишлэлд Паул тэд эхлээд өөрсдийгөө эзэнд өргөсөн. Тэгээд Бурхны хүслээр өөрсдийгөө бидэнд ч мөн өргөсөн гэж бичжээ. Та Бурхны хүүхэд болсны дараах зүй ёсны алхам нь тухайн газрынхаа сүмд гишүүн болон нэгдэх юм. Та өөрийгөө Христэд зориулснаар Христч болдог, итгэгч нарын тухайн хамт олонд өөрийгөө зориулснаар сүмийн гишүүн болдгоо. Эхний шийдвэр танд авралыг авчирдаг бол хоёр дахь шийдвэр танд нөхөрлөлийг авчирдаг. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 17 дугаар бүлгээс өөрийн зорилгыг бодох нь. Өнөөдөр таны бодох ёстой сэдэв би Бурханд зөвхөн итгэхээр төдийгүй түүнд харьяалагдахаар дуудагдсан. Таны цээжлэх ёстой ишлэл Ром номын 12 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Христ дотор бид олуулаа нэгэн бий болдог ба нэг бүрэн бусдаа харьяалагддаг. Өөрөөсөө асуух асуулт. Миний сүмдээ оролцоо намайг Бурхны гэр бүлд хайртай, түүнд өөрийгөө зориулсан гэдгийг харуулж байна уу? Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн монголчуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.